их хурлын хуулийг одоо давсан ерөнхий сайдын шийдвэр гарч бас одоо хуц үүдэх боломжийг ингээд нэмэгдүүлсэн ийм зүйл байгаа. Энэ болгоноос ингээд нийт нь аваад үзэхэд бол цаашдаа энэ тусгай хамгаалалтанд авах газруудыг авах асуудлыг нэлээд эрчимжүүлэх ёстой юм байгаа. Гэхдээ зүгээр нийт газар унтгийнхаа хэдийн хувийг үү гэдэг дээр одоогийн байдлаар бол нийт газар унтгийнхаа бас 20% дээр бол энэ хамгаалалтын арга хэмжээндийг авсан. А цаашдаа тусгай хамгаалалтанд авах саналууд бол ихээр ирж байгаа. А харин тусгай хамгаалалтанд авахд шаардлагатай судалгаа, шинжилгээ, дүгнэлт гаргадаг ажлуудын бас процедурын хялбаршуулахгүй бол хугацаа хялдж байгаа юм асуудлууд байгаа. А хугацаа алдсанараа энэ одоо хууль усаар олгогдсон янз янзын одоо олон хүний гараар дамжсан лицензүүд бол Монгол орны одоо байгалийн баялаг ялангуяа урт нэртэй хуулиар хориглосон газар нутгийг ихээр одоо эвдэс үүдгэж байгаа ийм асуудал байгаа юм аа. За тусгай хэрэгцээнд авснаар маргаан бол үүсч таарна. Хоёр тал бол одоо зөвшөөрлөө цоцолсон тал. За зөвшөөрлөө цоцолсон гэсэн хоёр тал бол маргаан үүсэх нь гарцаагүй. За хохирлыг бол хоёр тал аль аль талаасаа гаргаж за төрийн захиргааны төв байгуулга бол энэ хохирлын хэмжээг нь бол тогтоох асуудал явна. А тэгээд цааштай бол тодорхой хэмжээний шүүх тэр Лондонгийн арбитр асуудал ч гэсэн өнгөрсөн онд одоо бас өнгөрсөн он жилүүдэд явагдаж байсан зарим нэг алтны уурхайтай холбоотой асуудал давтагдана гэсэн ийм байдлаараас хүмүүс хандаж анхааруулж байгаа. Яалаач гэсэн л одоо хууль зөрчиж олгогдсон энэ асуудлуудыг хүчингү болгож тусгай хамгаалалтанд авч одоо л зэгсэлж авахгүй бол оройдох ийм асуудал болчиход байгаа юм аа. За альтуу чигшүүн банк орноос үг хэллээ. За